Сайн байна уу монголчууда? Эхнэрийн эзгүүд нэвтрүүлэг маань хэсэг завсарсан эцэст 2022 оны босгон дээр дахин та бүхэндээ өргөж бэлэн боллоо. Тэмээ энэ удаагийн дугаард Инчон хотод эхнэр хоёр хүүхэдтэйгээ амьдардаг нэгэн авьяаслаг романтик залуу оролцохоор болсон байгаа. Ингээд бүгдээрээ хамтдаа оролцож байгаа гэрлөө явцгаа. За хэсэг байлдаг чинь. Манай хингээд үүтэй. Тослон үүтэй. Тослон таа. За сайн байна уу? За сайн үүтэй. Сайн шинэ өнөө үүтэй. За. За. Ишээ сот тав. За. За тав. Зя. Оо тав. Зя шинэ өнөө. Анхныхан мөнгө аяг. Цаг. Оо гэж байна. Шинэ өнөө сайн гарч байна да. Яа, мөнгө аяг нас үүтэй цаас. Жойд итрэг юм дий гэж чаас. Тээ ямар сайхан. Үгүй за, хариугаа сар шин дээр гэж шүү. Таад одонтой бэрүү үлчэнтэй гэж явдаг шүү дээ өвн. Тэгээ үнийн нутагт сайхан хөөрхтэй, мөнгө аягтай сайхан байна аа. Сэтгэлд үгүй гэдэг баг. Аа за, тэмдэглэе яах вэ? Би ч одоо иймэрхүү юм унас марухаа. Аа, марухан толтой. Өөрөө нэг танилцуулчихъя манай үзэг шин. За намайг Чулан Бат энэ биш гэдэг. Овсон бүр аймаг. Цанжин Чөөр гэдэг штэ. За тийм. Овсон бүр аймгийн уугалтгүй байна. За. За тэгээд одоо энд ирээд 17 онд ирсэн гэдэг чи одоо нэг өнгөрч 5 жил болох гэж байна. Яг мөрөө болно штэ. Нөө бүр үнснэхээ хөөс хэлээч штэ. Зүгээр нэг хөрүүлж аваа. За тэгээд эхнэрээ баярлуулах гал. Эхнэрээ баярлуулна да. Бич бас хоод мод хийдэг. Мароо хүн дээр таарах нь тийм. Ер нь эхнэрийн гар дор явдаг хүн шүү дээ. Тэр тухайн нь сайн. Одоо би эхнэр би тэр анх танилцсад 12 он анх танилцсан. Аха. Тэгэд одоо 22 он яг гарч та би тэр яг 10 жилийн босго төр ирлээ. Аа тийм тийм. Үлцэд хэлэхдээ их гоё юм байна. Аа 10 жилийн хойн дээр тийм. Тэгээд эхнэртэй бас бүгд сэлтэ өгч амжихгүй явсаар байт нэг үсэж 10 жил болсон тэгээд. Яг амжихгүй байсан уу? Яг амжаагүй. Одоо бодоод исэн шүү дээ яг. За өнөөдөр ямар хол хийх гэдэг ойлаа? Хоол унд буу гэсэн гэхтээ. Гэхдээ нэг жоохон хэлбэрхэн гэсэн мэтлээ харагдахад харагч сайнтай тийм ээ. Хүм ах өстэй гэдэг бол үнэн хэрэгтээ. Арай өөр баг. Тэг өмнө хийжсэн үү? Стек яас юм нэлээ бэлтсэн. За одоо тийм. За тэгвэл хоёлаа эхнэрээ ирэхээс өмнө хоол хийдэх үү? Хоол хийгээд бэлтий. За тийм манай үзэгчд бас бидтэрийг ихэнх хоол хийж тийм манай эмиш маань бидтэрийг ихэнх баярлуулахыг бас хамтдаа суугаад бүтэлгийн дуустал үзээрэй. За хоёлаа хоол хий. За. За. Стек гэсэн байгаа. Энэ яас эхнэрийнх нь юм арай жижигхэн цэцэн. Хөө хөө. Энэ эмиших, энэ эхнэрийнх. Тийә. За ямц юу гамтлагчлаа. Эхнэр л гоо нэг ярэв байлаа. Бас юу байлаа. Нэрээ тийш тээ. Эхнэр л гоо нэг ярэв яач. Байдлыг аччих. Найлттай минь хүү болохгүй байхгүй тээ. Өнөөдрийн хөдөлгөөн орцоо тэгээд хэцүүлнэ. Тийә. Наа. Аа байна байна. За хайрынхын ажил ерөнхийдөө дуусах гэж байна. Аа, миний даваа бас дуусах гэж. Аа, за ингэсэж яагаад ороод ирэх байраа. Би дахиад залхахаар одоо яг л дуусах гэж байна тий. За, за. Би уусаа даваа дуусгаад гарна шүү дээ. За, за, за. За, ярь. Ярь. Ийгчлээ шүү, үл ялцхгүй бол. Дүнд эхэлж ирэх хэлхийн бодсон чинь манай хүн чинь дуусах. Би ч одоо ер нь энэ шараад ер нь хэдэн минутанд босгох. Би яаж яхад их нэг ч ороод би хаалга чи ингэ дураа хэвчихээ. Хаалга онгойлгохгүй яа. Онгойлгохгүй дураа хэвчих. За ил оч юм хоо. Би тэр одоо яа. Ер нь дайгүй гоё болж шүү. За би ч чон юу яах вэ? Зураглаачтайгаа хоёулсан ирэх юм болоо гэсэн чи хаалга онгойлсон чи бүү нэсэр болоод байгаа ч шүү. Тэлгүй яах вэ? Тэгтээ хоёулын үнэт жаргал гоё болоо. Аюулгүй бизнес бас нэг спонсор байгууллагууд байгаа. Аа за. Спонсор байгууллагууд дээр өчээр бас нөхөн юм өчинг ингээд авчирч хүмүүс. Аа.
хийж байгаа. Тэгээ спонсор байгууллагад бас танилцуул бай тээ. За за. Тэгээ Renesel гэдэг гоос хэсгийн гоос ахны бүтээгтүуний Марл оюун гэдэг. Оо за. Одоо баг одоо бүлтгэн гэдэг нэг ивент гэж ажиллаж байгаа. Тий Renesel чинь гоё бүтээгтүүнүүд байдаг шүү дээ. Тий. Тий хэрэгж үүссэн. Тэгээ хоёрдугаар Мянжи гэдэг имигийн одоо имцгэний дараа хяналтын төв ивент гэж ажиллаж байгаа бид бүхний. Тэгээ тав хүмүүс маань доор гарч байгаа ивент байгууллагын утсаар холбогдож дэлгэрэнгүй мэдээлүүдийг бас аваарай. Ивент гэж байгууллагуудаа баярлалаа. Ивент итгэж байгууллагуудаа баярлалаа. За. За хоёр ингэдэл ингэж юу хараад болчихсон. Үгүй яаж юм бэ? Тий, ер нь бол. Одоо яаж ингэж ингэж гэж шүү дээ. Нөгөө ийм өхөө ийм байх уу гэдэг нөгөө ивэнтийн хэмжээ. Хэмжээ. Болсонгийнхаа болсныхаа хэмжээ гэдгийг үздэн шүү дээ. За, тэр юм. Шапаа ийм шиг байгаад ингэж юм байна. За болж. За. За тийм өнөөдөр манай энэш маань бас маш хамрхан хол ирсэн байна. Стекни маа 3 минут 2 сервис. Тийм болохоор надад ажил байхгүй. Ингээ байж. Маш амттай байна. За чи яаж вэ? Хөөе 3 пандера яаж вэ? Йогаса тийг яаж вэ? Стек чинь юу байдаг? Агун дээрээ тий. Аа тоочон гэдэг юм байдаг хөөе. Манай өвсөж бас мэдж байгаа. Вау! За. Бид энэ шиг их нэр хүлээгээ тагтлаад байж байна. Нэвш. За, хэр тагтлж байна. Энэ бол зүгээр цэцэг мцэг л өвчихсэн тэр үед бас ингэж аймаар тагтлж байсан гоо. Яг одоо төв. За. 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 За би тайлбар тгээ. Цэцгээ авч. За хайрч хамда аз жаргалтай хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсье. Чамда маш хайртш байра. Чи мэдээ танилцаад 10 жил болж. Яа. Би баг өөрөө сандраад байгаа юм шүү. Амар сандарч штэ. Манай энэ шиг хэрэг сюрприз барьж исэн бэ. Амар романтик штэ. Би хажуугаа тийм романтик биш болохоор заримдаа бүр өөрийг нь баярлуулж чаддгүй баг. Өөрөө баярлаад. Манай зүгэл үгүй юу 10 жил нэг би баярлаж байгаагүй баярлаж байгаагүй гэсэн. Бас дараахан ээ тэгээд баяр ёслол мослол болоод ихэр чинь цэцэг бол байнгы байж юм. Тэгээд за хоосоо биш юм аа хэд чинь тэгээд цэцэгтэй байн таа байж идэх л хэвгүй. Би болохоор төрсөн өдрөжээ тэгээд зэргийн баяр чиг юм дээр их айхтар баярлуулж үзээгүй. Оо тэгвэл дараа нөхрийн эцэгт тавьж. Би барин нөхрөө баярлуулчихсан. Бэлгэдэх юм байна. Тэгэд баярлалаа их сурцсан юм байна те. Нөхөр нь ингээ банкын сюрприз бариад л ерөнхийдөө. Хөөх ингээл цэцэг бариад л ороод ирдэг. Тэгээд юм ингээл тамрал яваад идэж сүгэл даасан цэцэг аяар гой тав гэсэн. Тэгээд одоо бүр ингээ нэвтрүүлгээр оруулаад байна. За маш их романтик юм байна. Тэгээд хэрхэн одоо бэлдсэн талаараа те. Бас их нэртэй. Сэтгэл яваад. Стейкийг чадан ят хийлээ. За одоо тэгээд харах байдлаас бол өнгөнүүд нь их л гоё л харагдчих. Тэгээ одоо амтны ямрыг мэдхгүй. Амтлж үзэх үү? Ой. Амгаар. Яа, бин цаарч юм. Сандра одоо гарч ирсэн. Одоо. Одоо их юм байна чинь. Хаа би болсон юм те. Элэн дэлгэцэн чөөдэй.
Би ч баярлаж байгаа юм чи. Тэгэл гайг болчихд юм биш. За хоёр маань нэг сайхан. Аа, энэ талаас тий. Өвгтний хайрын л. За энэ хоёр сайхан хостоо үзэгчд маань бүгдээрээ бас тий. Ирвэлийнх яд цар бол хамгийн сайн зөв бүхнийг хүсье. Баярлалаа. Танаа хамт олон ч гэсэн баярлалаа. Нэвтрүүлгийн үгүй үгүй үлдсэдэг байсан ингээ гар. Тийм үү. Гоё юм даа гэж хардаг байсан болохоос яг гэрт ингээ ороод төрөнгөж явдаг. Хамгийн сүлд яг хизээ сүрприз. Хамгийн сүлд 14-нд март юугаар вэ? Валентин аа юм. Төрсөн өдөр үү? Аа, төрсөн өдөр. Би аваад тийм нэг хамаг нэр явуулсан. Аа, за за. Тэнгэр очиж байгаа. Тэнгэр очиж байгаа. Тэгээд нэг баяр Манай энэ шир нь хэр удаан бодчихэж өгч өгөө. Би ер нь тэгээ ер нь чамд нь хилдүүцэн дотор ингээ бодоё явдаг байх. За нэг бөөж өгч юмсаа аюу ер нь өгдөө энэ чи хамгийн гоё байх хэрэгтэй шүү дээ. Хамгийн гоё өрөх юмсан чэйжүүд яваа ч юм уу эсвэл Монголтой гоё адар ч юм уу сэтгэл чи бүр дурсамжтай үлдэхэр өгье гэж бодоод яваадсан. Хэдэн жил гэж бодсон ер нь хэдэн жил бодоо тэгээ ирчих аюу. За ер нь за тийм. За юу бөөж өгье хөрмөө хий гэдэг чи одоо юу 5-6 жил Тот тань. Айгу ордон гэрээ. Ичээд эднэр ингэ асар удаа ингэ бодоод явдсан юм шиг байна. Сэтгэлгүй биш ч юм уу. Одоо яг өчрөө орохгүй явсаар байгаа тийм. Ямар ч гэсэн өнөөдөр даяр маа нэг аз жаргалтай араас тий бөгж бэлгэлж биднээс аван гэрч боллоо. Тэгээд манай хоёр маань одоо хоёр хүүхэдтэй. Аа тий гизэнд нь бас гурав дахь хүүхэд нь байж байгаа юм аа тий. Үтгэжтийнхээ өмнөөс таарих тань бас салан баяр хүргье. Улан өнөр үтгэн сайхан болоорой тийм монголчууд маань сайхан үг гэдэг. Тий үрээгээ танихгүй баян үрээ танихгүй өнөр болоорой гэж сайхан ярилдаг бас. Аа ерөөл болчихгүй. Ерөөл болчихгүй. Танай хамт олон тас баярлалаа. Тэгээд угаасаа ингэ солонгост ажилт амьдрал яхаар бас гэр бүл үүрх хүү заримдаа хаягдах гал идэг. Хоорондоо ингэ хамтдаа суугаад ингэ байх цаг хугацаа бас хоорволчдаг. Тэгээд нэг өдөр ч гэсэн ингэ гой байгаад илүү амар сюрпризтэй олон олон сюрпризтэй байгаа болохоор бүр амар догтлоод ердөөсөө юу ярих аа мэдэхгүй. Чисай цэцэг үгэл баярлал тэгэл боллоо гэж бодож байсан. Харин тэгэл нөгөө нэг хоол идээл ингээл гарчдээ эднээ нэвтрүүлэг харж явах таа ингээ гарах юм ер гэсэн чи бүгд ороод ирсэн чи бүр шокнд орсон. Гол нь яг за тэгээ инэштэй амдаж бас нэг сэтгэлийн хангой юу би сэлхийг өсч юм. Манай нь хурц өөр амир мэдрэмжтэй болохоор тэгээ бүгдээ бас амин гоё сонсон байна. Тэгээд Монголоос ирснээс хойш миний яг бүр амир хичээсэн. Тэгээд угаасаа солонгос дээрээ төнгөж хөлөөлөхгүй явж байгаа. Тэр үед бол хамгийн хэцүү байсан. Тэгээд одоо бол харцангуй гайгүй болсон байгаа ч гэсэн ганцаараа юу нь бол хичээж байгаа. Хажуугаар нь би чадах чинь нэгээрээ юу нь хийгээд хичээгээд хамтдаа зүтгээд явж байгаа болохоор хэлхүүг бол таамир их байгааддаг. Амир их баярлагдав. Манай нөхөр байгаа бол өрдөөсөө би энэ дэйтэ ингэж явж хоёр хүүхдээ асраад хажуугаар нь зарим нэг юм амжуулаад явж чадахгүй байхгүй юу? Амар халамжтай, амар их дэмждэг. Ер нь бол намайг амар дэмждэг. Юу ч хийж исэн чадна. Зүгээр л хийгээд үз, оролдоод үз. Тэгсний дараа ямар нэг үрдүнд хүрнэ гэл. Айгүй их дэмждэг. Тэгээд өөрөө бас ганцаараа ингэж зүтгэж байгааг заримдаа харахаараа жоохон сэтгэл өвддөл дөө. Гэхдээ угаасаа л
бит хоёр зэрэгэл хичээж ижил амжилт нь хүрэх юм чинь тэгэл өөртөө зорьсон зорилгоо бас бүтээхэл юм чинь тэгэл аль болох тийм болчихгоо аль болох чадгаараа тусалчих гал ер нь бол үздэг тэгээд ер нь гэрийн ноён нуруу гэж ямар хүн байдгийг баг нөхрөөсөө айгуу сайн мэдэрсэн тэгээд айгуу халамжтай айгуу мундаг тэгээд хараа ер нь амар бахарх дуртай би ер нь бол айгуу одо Монголоос олдохгүй залууч хэдийн нэг аан суудсан даяар баярлаад дээ шүү дээ. За нөгөө нэг цаг үнсэж тээ. За ямар гоё юм бэ? Миний хэрч бас аюу их дайчин гэсэн байхгүй. Хөөс миний тэгэл зоригтой дайчин байх шин чанар энэ хүн ингээ хуцлаад байгаа байхгүй юу? Хүн чадчихад чи угаасаа чадна чи юу чаддаг юм чи ингээл хажуугаас сурчлал тэгэл дэмжээд хажууд хүн тэгээд дэмжээд тахад чи нэг хүний итгэлийг авсан хүн чинь чадах гээл юу нь бол болох гээл зүтгэддэг тэгэл тэгээ манай нөхөр ч гэсэн хажууд дэмжээд өгдөг би нөхрийг бас аль болох чадах хин хэмжээгээрээ дэмжээд явахыг боддог тэгээд аль болох нөхрийгөө дэмжээд өөртөө дэмжээд зорьсон зорилгоо биелүүлэхин төлөө хурдан биелүүлээ Монгол буцандаа гэсэн зорилго бол байнгын дотор хатгалаастай. За тэгэлгүй яг хөө энэ мундаг сар залуучууд гэж чинь. Угаасаа та хоёр маань сайхан амьдрах юм бүрөөд зорилготой үрх нь бол тодорхой гэж ямар тийж бодчих юм. Тэгээд өнөөдөр хөтрүүлэгт маань бас оролцож олон сайхан мянган мянган хосуудад маань тий зөв үлгэр дуурайл үзүүлж байгаа. Та хоёр та бас маш их баярлалаа. Тэгээд өнөөдрийн маань энэ шүтээрийн зорьсон зорилго маань маш сайхан биелсэн гэж би харж байна. Тэгээд баяр та бас ийм чи хам гарын нэгийг бас гаргуулъя. Тэгээд өнөөдрийн одоо бид тхний нэвтрүүлгийг бол бас ивент итгэгчүүгээр өсөх ин аргагүй. Тэгээд ивент итгэгчээр том Мянжи имлэг буюу за одоо Мянжи имлгийн одоо имжлэхний дараах хяналтын төв юм болсон бас ивент хийж байгаа. За мөн Ренесэл гэх бүтээгтүүний Марл оюун гэдэг одоо өсгийн одоо мундаг баг хамт олон бас бид тхний ивент итгэгч ажиллаж байгаа. Тэгээд бас энэ бацхан бичиг бас коллаген том цагтлааны витамин бас баярлалаа гадуулж ийё. Баярлалаа. Баярлалаа. За тайм маа суулсан сайхан. За миний хаалт. Хүн дээр сайхан цаг үлхий. Үсэ. За эхнэрийн эцгүүд хөтрүүлгийн маань 7 дахь дугаар та бүхэнд хүрлээ. Тэгээд өнөөдөр бас хайр ундарсан, ад жаргалтай, догдолсон, баярын нөлөөмс үрссэн гайхалтай нэгэн дугаар болж өнгөрсөн гэдэгт итгэлтэй байна. Тэгээд би болон манай нэвтрүүлгийн баг хамт олон бас давхар одоо баярын нөлөөс ундагсан сайхан үдэш байла. Тэгээд өнөөдөр бид бүхний ивент гэж хамтарч ажилласан Мянжи имгийн хамт олондоо за Марл оюумын одоо өсгөн Ренесэлийн баг хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд дараа дараагийн дугаарт маань оролцох хүсэлтэй залуучууд байх юм бол бид бүхэнтэй бас холбогдоор явж гүсэж байна. Тэгээд өнөөдрийн маань дугаарт мянган мянган бас ажралтай хосуудын төлөөлөл болсон энэш маань гэргийн сайхан баярлуулж гэргийн гэрлэг санал тавьж бүгж гардууллаа. Тэгээд та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн нэвтрүүлгийг маань шеэрлэж бусдад түгээхийг хүсэж байна. Дараа уулзлаа. Түр баяртай.